Мэргэжлийн Цагаан Толгой. Шилдэг мэргэжил гэж байхгүй, шилдэг мэргэжилтэн гэж бий. Мэргэжлийн Цагаан Толгой. За сайн байцгаана уу ирхэм сонсогчдоо, бүгдээрэнд энэ өдрийн мэндийг хүргье. Мэргэжлийн Цагаан Толгой нэвтрүүлгийн маань Элчин хэн дугаар хүрэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн дугаартаа бид мэдээлэл технологийн аюулгүй байдлын ажилтан мэргэжлийн талаар ярилцах болно. Энэ мэргэжлийн талаар ярилцахаар шинжлэх ухааны технологийн их сургуулийн мэдээлэл холбоо технологийн сургуулийн мэдээллийн сүлжээ аюулгүй байдлын салбарын эрхлэгч доктор профессор Я.Дашдоржтой уулзаад байна. Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Танд бүгдэд энэ өдрийн мэнд хүргье. За бид нэвтрүүлгийн хавламжлалын дагуу нийт 7 бүлэг асуултын хүрээнд мэргэжлээ авч үзэж ярилцдаг байгаа. Тэгэхээр эхний бүлэг асуулт маань мэдээлэл технологийн аюулгүй байдлын ажилтан гэж хэмбэ? Энэ дотроо энэ мэргэжлийн тодорхойлолтыг та бидэнд хэлж өгөөч. За мэдээлэл технологийн аюулгүй байдлын ажилтан гэдэг мэргэжил бол яг хөөхтөр энэ сүүлийн үед нэлээд эрчимтэй хөгжиж ингэж гарч ирж байна. За Монголд бол 2008 онд анх эхэлж энэ салбар байгуулагдсан. За тэгээд 8 оноос хойш бакалавр, тэгээ магистр гэдэг ийм чиглэлээр мэргэжилтэн бэлтгэж байгаа. За мэргэжлийн хувьд бол ямарваа нэгэн мэдээллийг үнэн зөв хадгалах, дамжуулахад дундаас нь алдах, тэрнийг өөрчлөхөөс л хамгаалахад чиглэгдсэн мэргэжилтнийг бэлтгэж гаргаж байгаа л гэж ойлгоход болно. За тэгвэл энэ мэргэжлийн яг бодит ач холбогдол нь юу вэ? Нийгмийн эдийн засаг, хувь хүний хүчин зүйлээс харвал энэ мэргэжлийн ач холбогдол бол өнөөдөр тоо баримтаар харьцуулж хэлэх юм бол Америкийн нэгдсэн улс гэхэд л энэ 2017 оныхоо төсөвт 16 биллион долларыг зөвхөн мэдээллийн аюулгүй байдлын хөгжүүлэх, хамгаалахад чиглүүлж зарцуулж байна. За өмнөд хөрш гэхэд бол батлан хамгаалах яам нь өөрийнхөө дэрэгд өмнө нь бол зөвхөн агаараар давшдаг, газраар байлддаг байсан бол одоо Кипр орчны нөхцөлд энүүнийг хамгаалах бүхэл бүтэн айрмыг бий болгочихсон. Тэнд бол офицерууд бэлтгэгдээд энээс яаж хамгаалах вэ? Яаж энүүнийг цааш нь хөгжүүлэх үү те? Энэ чиглэлээр ажиллаж байна. За манай хойд хөршийн хувьд гэхэд бол Оросын холбооны улс мөн адилхан энэ чиглэлээр бол засгийн газар нь тодорхой бодлого хэрэгжүүлээд батлан хамгаалах яам нь мөн адилхан дотроо энэ Кипр аюулгүй байдал гэсэн энэ чиглэлээр бас л мэргэжлийн айрмыг бий болгочихсон. Энүүгээр бол үйл ажиллагаагаа явуулж байна. За энэтэй холбоотойгоор бол ач холбогдол гэж өөрөөр хэлбэл энэ чиглэлийн мэргэжлэр сурч төгссөн мэргэжилтэн бол өөрөөр хэлбэл тухайн байгууллага, тухайн албан газар, тухайн мэдээлэл дамжигдж байгаа төхөөрөмжүүдийн аюулгүй байдлыг харгалзаж ажилтгаараа л энэ чухал ач холбогдол нь оршиж байгаа юм да. За хоёрдугаар бүлэг асуулт маань мэдээлэл технологийн аюулгүй байдлын ажилтан мэргэжлийн хүн юу хийдэг вэ? Ямар ажлын байранд ажилладаг вэ? Ажлын байрныхаа орчинг дүрсэж хэлвэл. За тэгэхээр тухайн өөрөөр хэлбэл аюулгүй байдлын мэргэжилтэн гэдэг нь ухтар бид нар бол бакалаврын төвшөнд инженерийн чиглэлээр бэлтгэж гаргаж байна. Тэгэхээр инженер хүн гэдэг бол яг ухтар тухайн оффист сун. Тэгээд тухайн сүлжээнийхээ бүрэн бүтэн байдал тэгээд эхлээд бол тэрний физик орчин буюу өөрөөр хэлбэл тэрний кабель, за утасгүй сүлжээ байх юм бол тухайн утасгүй сүлжээний нууц хамгаалалт нь яг хэр зэрэг байгаа юм гэдгийг нь өдөр болгон өөрөөр хэлбэл шалгаж, дагаж, мөрдөж явах хэвээр. Тэгээд энэ дээр тулгуурлаад бол яг хөхтөр л манай сүлжээн дээр янз бүрийн ийм аюулгүй байдлын чиглэлийн хор уршиг ороод ирэхээс л урдчлан сэргийлж, урдчилж, мэдэх ийм төхөөрөмжүүд дээр өөрөөр хэлбэл ажиллана гэсэн үг. За тэгэхээр энэ төрлийн төхөөрөмжийг нь болох дээр ерөнхийд нь хоёр ангилаад үзчихэж байгаа юм. За нэгдүгээрх нь болох дээр тухайн хувь хүний компьютерүүд гэсэн. Тухайн хувь хүний компьютерүүд дээр аюулгүй байдал, тэрний өөрөөр хэлбэл нууцлал хамгаалалт, тэдгээрүүд нь яг хэр зэрэг бүрдсэн мэдээлэл хадгалалт эднэр гэдгийг. Нөгөө нэг нь болох дээр тухайн сүлжээний төхөөрөмжүүд нь ороо явж байгаа. Энэ дээр ямар төрлийн юмсууд
хэрэглэгдэн гэтэр firewall-оос эхлээл за тэгээд ямар янз бүрийн IDS-үүд эднэрийг болуулна өөрийнхөө төхөөрөмждөр суурлуулад тэгээд тэрийгээ болуулна хамгаалтын зон гэж үүсгэж хагаад тэгээд тэрэн дотроо болуулна энэ хамгаалтынхаа төхөөрөмжүүдийн тохиргоо тэрийг нь бол маш сайн нарийн хийсэн байх шаардлагатай л гэсэн ийм шаардлага тавьж байгаа юм да. За тэгвэл ажлын байрны орчин сая дүрсэлж хэллээ. Тэгэхээр энэ төрлийн мэргэжилтэй хүний маань өдөр тутмын үйл явц нь юу байд юм бол ажлын байранд ах? Ер нь бол одоо аюулгүй байдлын инженер нь бол одоо өдөр бүр тэгээд өглөө одоо орж ирэхтэр тухайн урд шөнийхээ өөрөөр хэлбэл тухайн сүлжээн дээгүүр орж гарсан урсгалуудынх нь одоо лог файлуудыг ерөнхийд нь ажиглаад харчих хэрэгтэй. За тэгээд энэ дээрээсээ тулгуурлаад манай сүлжээн дээгүүр янз бүрийн халдлага орж ирж үгүй юу гэдгийг нь ерөнхийд нь одоо мэдчих боломжтой гэсэн үг. Хэрвээ янз бүрийн халдлагын зүйлийн юмсууд орж ирсэн байгаа бол одоо хаанаас орж ирсэн байна? Ямар төрлийн халдлага байна? Энэ төрлийн халдлага нь одоо манай нөгөө бүртгэлтэй өгдлийн сан дотор ер нь бүртгэгдсэн байна уу үгүй юу гэдгийг л ерөнхийд нь шалгаж явах хэрэгтэй. Мэдээлэл технологийн аюулгүй байдлын ажилтан маань хамгийн их хэрэгэлдэг багаж зэвсэг, байнга харьцаж идэг эд зүйл нь юу байд юм бол? За энд болох дээр ер нь бол яг хөвгтэр мэдээлэл технологийн ажилтан хүн бол хамгийн түрүүн бол мэдээж компьютер тэгээд компьютерийн орчинд л ажиллах хэрэгтэй. Энэ дээр бол янз бүрийн одоо програм хангамжууд түүлсүүдийг бол одоо хэрэгжилж яадаг. За эдгээрүүд нь болох дээр өөрөөр хэлбэл юу гэсэн үг вэ? Компьютерээр дамжуулаад тухайн сүлжээгээ хянаж яана л гэсэн үг. За тэгэхээр энэ дээр ер нь бол наривчилж ингэж анализ хийдэг, өөрөөр хэлбэл тухайн сүлжээн дээгүүр урсж байгаа пакетууд энэ нь одоо халдлага мөн байна, энэ нь одоо халдлага биш байна гэдгийг ялгаж таних зорилгоор янз бүрийн одоо програм хангамжууд төлсүүдийг бол өдөр болгон ашигласан. За үүний нэг энгийн жишээ нь бол одоо снортыг бол бид нэр одоо оюутнуудын энэ сургаж байгаа дадлага, туршилт, энэ лабораторийн хичээлүүдээр хамгийн их өргөн ашиглаж байна да. За энэ мэргэжлэр ажиллахад хамгийн сайхан зүйл нь юу байд юм бол бахархалтай, давуу талтай, бусад мэргэжлээс ялгарх онцлогтой зүйлс нь. Тэгэхээр энэ мэдээллийн аюулгүй байдлын инженер хүн бол яг хөгтөр тухайн сүлжээн дээгүүр явж байгаа мэдээлэл нь одоо алдаагүй, дундаас нь ямар хүн унших боломжгүй. Тэгээд одоо тухайн илгээж байгаа болон хүлээж авч байгаа хүн хоёр нь хоорондоо бие бинийгээ итгэлцэлж таньж мэдэх одоо энэ технологиг ашиглаж байгаа учраас энэнд өөрөөр хэлбэл бүрэн найдвартай, итгэлтэй байдаг. Энэ нь бол тухайн мэргэжлийг эзэмссэн хүн одоо утга учирыг нь ойлгодог учраас одоо сэтгэл хангалуун тухайн сүлжээгээр мэдээллийг дамжуулах боломжтой гэж ойлгож болох юм да. За тэгвэл энэ мэргэжилд мэдээж сайхан давуу талтай зүйл байгаа хэцүү бэрхшээлтэй тал бас байдаг. Энэ талаар нь дурдвал. Энэ мэргэжил мэдээж одоо ингээд өнөөдөр бол мэдээллийн технологи гэдэг юм бол зөвхөн одоо бие даасан шинжлэх ухаан байсан бол энэ нь болох дээр бүх салбарт өнөөдөр банк тэгээ хөдөө аж ахуй, эмнэлэг, тэгээд цахилгаан станц гээд одоо эдийн засгийн бүх салбарууд эдгээрүүд дээр бол одоо хэрэглэгдэж байгаа учраас энэ дээр бол яаж ийм нөхдөр нөгөө хортой үйл ажиллагаа энүүгээр дамжуулаад тухайн одоо станцын үйл ажиллагааг тоглолтуулах, дундаас нь янз бүрийн мэдээллийг нь барьж аваад өөрчилж явуулах, өөрөөр хэлбэл нь ирж байгаа мэдээллийг нь тэрлүүн биш өөр чиглэл рүү нь явуулах, тухайн банкн дээр өөрөөр хэлбэл мөнгө шилжүүлэх болон мөнгө хүлээж авах ийм одоо үйлчилгээ хийж байгаа тэр серверийнх нь үйл ажиллагааг бол одоо зогсоох гих мэтчлэнгийн одоо сүүлийн үед бол янз бүрийн ийм хортой үйл ажиллагаанууд бол жил ирэх тусам улам бүр өсөн нэмэгдэж байна. Одоо зарим шинээр гарч ирж байгаа ямар нэгэн тийм бэрхшээлтэй ийм асуудлуудыг бол мэдэж авч өөрийгөө үргэлж одоо цэнэглэж ингэж цаашаа явж явахгүй бол энэ бол одоо дөртөөсөө л нэг жоохон л юм уншихгүй байх л юм бол энэ мэргэжлээс шууд хоцрогдно. Энүүгээрээ бусад мэргэжлүүдээс ялгаатай гэж ойлгож болно. Энэ нь бол бэрхшээл гэх юм уу одоо. За тэгвэл энэ мэргэжлийн хувьд аваад үзвэл шинээр үүсэж байгаа боломж өөрчлөлтүүд юу байгаа вэ? Техник технологийн хувьд гэдэг юм уу, нийгмийн хувьд? Ер нь бол яг хоёр чиглэлээр ерөнхийдөө хөгжөөд байгаа. За нэгдүгээрх нь болох дээр хувь хүн компаниуд энэ чиглэлээр янз бүрийн
одоо үйлчлэгээ явуулж гаргаж байна. За нөгөө нэг юм болох дээр улс орон бүгд өөрийн төрийн хэмжээнд бодлого боловсруулад за тэгээд тэр хэмжээндээ өөрөөр хэлбэл бодлого дүрм журмаа боловсруулад энийхээ дагуу тэр техник технологиг нь хөгжүүлээд ингээ явж байгаа. За тэгэхээр энэ дээрээс тулгуурлаад явах хөөхтөр тухайн байгууллага болон компани хэрэглэгч өөрийнхөө компьютерийн програм хангамжийг нь бол өөрчлөлтүүдийг нь тогтмол одоо апдейт хийж байх хэрэгтэй. Ингэсэн цаг тэр мэдээллийн аюулгүй байдлаас хамгаалах бас урьдчилсан нөхцөл нь болж өгч чадж байгаа. Техник технологийн дэвшлийн хувьд бол сүлжээний орчны хувьд бол одоо Cisco гэдэг энэ компани байна. Энэ Cisco компаниас гаргаж байгаа энэ галтгаанууд бол бас нэлээд найдвартай хамгаалж байна. За сүүлийн үеийн энэ халдлага, энэ хорт програм эднэрийг бол шүүлтүүрүүд нь нэлээд сайжирсан байна. За тэрний хажуу талаар бол яг хөөхтөр энэ checkpoint гэдэг бас нэг компани гараад ирсэн. Эдний тоног төхөөрөмжүүд бол мөн адилхан одоо өнөөдөр энэ зах зээл дээр энэ мэдээллийн аюулгүй байдлын чиглэлээр өрсөлдөөд энэ төхөөрөмжүүдийг бас ашиглаж байна. Гэх мэтчлэнгийн одоо компани бүгд одоо өөрийнхөө онцлогийг харуулсан тэгээ хоорондоо өрсөлдсөн ийм одоо тоног төхөөрөмжүүдийг бол үйлдвэрлэж гаргаж байна. За энд бол ерөнхийд нь авч үзэхэд нь болох дээр бас одоо тоног төхөөрөмж хэлбэрээр тухайн сүлжээг хамгаалах нөгөөх нь болох төр програм хангамж хэлбэрээр хамгаалах гэсэн нэг юм хоёр чиглэлтэйгээр л хөгжиж гарч иж байна да. За 3 дугаар бүлэг асуулт руугаа орё. Тэгэхээр мэдээллийн технологийн аюулгүй байдлын ажилтан мэргэжлийг эзэмших хүнд тавигдах шаардлагын тухай авч үзвэл энэ мэргэжилтэд хүнд төрлөх авьяас шаардлагатай юу? За ер нь бол яг мэдээж математик сэтгэлгээ тэр хийсвэрлэх чадвар нь нэлээд өндөр байх шаардлагатай. За яг саний асуултаагаа уялдаад хувь хүний зан чанарын хувьд ямар хүнд илүүтэй тохирох мэргэжил вэ? За ер нь бол яг бас тийм оюутнууд одоо элсэж орж ирээд ингээд суралцаад ингээд төгсгөөд ингээд явуулаад ингээд ажиглаад яг харж байхад зарим оюутнууд бас буруу зорилгоор ашиглах вэ? Тэ одоо энэ хамгаалах ёстой юм халдлага болгоод ашиглах вэ? Янз бүрийн байгууллагуудын сүлжээг нь унгаачих вэ? Янз бүрийн байгууллагуудын одоо веб сервисүүдийг нь бас унгаачих вэ? Нөгөө зааж өгсөн, нөгөө хэлж өгсөн мэдээллүүдийг ашиглаад гэсэн ийм юм байдаг. Тэгэхээр энүүн дээрээс бол ажиглаад харж байхад бол тийм одоо жоохон хөдөлгөөнтэй маркийн тим нөхдүүд бол одоо тим юм ихс бол хийчих гээд магадгүй. Зүгээр тийм төлөв төвшин томото тэгээ хүмүүжилтэй ийм хүүхдүүд бол ихнээл хилээд өгч. За тэгвэл зайлшгүй эзэмших ёстой мэдлэг бол ур чадварын тухайд юу байдсан болоо? За зайлшгүй эзэмших ёстой мэргэжлийн ур чадвар гэдэг ингээд үзэх юм бол мэдээж энэ дээр програм хангамжийн тодорхой мэдлэгтэй байх ёстой. Дээрээс нь сүлжээний талаар мэдлэгтэй байх ёстой. Дээрээс нь тухайн компьютерийн ажиллаж байгаа үйлдвэрлэлийн системийн талаар мэдлэгтэй байх ёстой. Дээрээс нь бас энэ тухайн одоо компьютер, тухайн сервис үйлчилгээ үзүүлж байгаа юмсуудын хадгалах төхөөрөмжүүд дээр нь өөрөөр хэлбэл санахоо одоо хатууд гадаад төхөөрөмжүүдтэй хатууд диск гэж манайхаа яриад байдаг тий. Тэдгээрүүдийн талаар бол тодорхой мэдлэгтэй яаж мэдээллийг хадгалдгийг гэдэг талаар нь ингэжээж эдгээр үндсэн мэдлгүүд дээрээ тулгуурлаж иж тэрийг яаж хамгаалах уу гэдгийг нь өөрөөр хэлбэл мэдлэг мэдээллийг нь олж авч байгаа юм да. Тэгвэл гадаад хэлний мэдлэг болон шинжлэх ухааны мэдлэг шаардлагатай юу? За энэ дээр бол гадаад мэдлэг мэдээж шаардлагатай. Олон улсын одоо хэл болсон англи хэл бол энд бол хамгийн түрүүн шаардлагатай. Яагаад гэвэл өнөөдөр олон улс дээр гарч байгаа янз бүрийн халдлагууд, янз бүрийн шин өөрчлөлтүүд, янз бүрийн шин дэвшлүүд эдгээр бүгд гадаад хэл буюу англи хэл дээр гарч ирж байна. Тэгэхээр эдгээрүүдийг уншиж мэдхийн тулд төгсж гарч байгаа оюутнууд бол гадаад хэлний мэдлэг буюу англи хэлийг бол за бүр дундаас дээш түвшинд эзэмшсэн байх шаардлагатай л гэсэн энэ шаардлагыг тавьж байна да. Тэгээ дээрэс нь яг хөөхтөр бид нэр энэ дээрэс нь нөгөө ном сурах бичиг эдгээр юмсууд бол нөгөө эн чинь өөрөө шин залуу мэргэжил учраас
бүх сурах хүчгүүд бол одоо англи хэл дээр ашиглагдаж байна. Тийм учраас сурах хүчгээ ядаж уншиж ойлгодог хэмжээнд байхын тулд гадаад хэлийг зайлшгүй эзэмшсэн байх шаардлагатай л гэсэн ингэж л хэлэх байна да. Шинжлэх ухааны хувьд бол математикийн талаар тодорхой мэдлэгтэй гэд би түрүүн хэлжсэн. За дээрэс нь бол мэдээлэл дамжуулах онол гэж байдаг. Энэ мэдээлэл дамжуулах онолын талаар мэдлэгтэй болгож байх ёстой. Дээрэс нь одоо энэ мэдээллийн аюулгүй байдлыг хангаж байгаа гол одоо математикийн энэ шинжлэх ухааны салбар нь болохоор криптографийн онол гэж байгаа. Тэгэхээр энэ криптографийн онолыг бол одоо эзэмссэн байхыг мөн адилхан шаарддаг. За манад бакалавраар сурч байгаа хүүхэд бүр энэ криптограф гэсэн хичээлийг бүтэн нэг семестр үздэг. Өөрөөр хэлбэл мэдээллийг 3 нөхцөл, мэдээллийг нууцлж хамгаалах, мэдээллийг бүрэн бүтэн дамжуулсан хэсэг, мэдээллийн дундаас өөрчлөгдсөн үгүй эсхийг мэдэх. Эдгээр энэ криптографийн зарчмуудыг яах вэ гэхээр энэ хичээл дээр яг математик талаас нь томьёолж, тайлбарлаж ярьж өгч байгаа. Дөрөвдүгээр бүлэг асуулт маань ажлын байрны тухай ярилцах байгаа. Тэгэхээр мэдээлэл технологи аюулгүй байдлын ажилтан хүн ямар байгууллагуудад ажиллах боломжтой байдаг вэ? За энэ бол одоо жижигхэн компаниас эхлээд бүр том корпорациуд, их сургуулиуд, тэгээ засгийн газрын байгууллагууд. Тэгээ өөрөөр хэлбэл нь юу гэсэн үг гэхээр л тухайн байгууллага дотор одоо нэгээс дээш компьютер байж л байгаа бол тэн дээр мэдээлэл аюулгүй байдлын инженер хүн заавал ажиллаж явах хэрэгтэй. Заавал хэрэгцээтэй. Өөрөөр хэлбэл тухайн одоо компьютер нь интернетийн сүлжээ рүү холбогдсон л байх юм бол энэ үн дээр аюулгүй байдал гэдгийг нь заавал шаардж явах хэрэгтэй. Бүх төрлийн салбарт ажиллах боломжтой. Ажиллана гэсэн үг. За тэгвэл яг мэргэжлийн зах зээл дээр аваад үзэх юм бол манай улсад өнөөгийн байдлаар ажлын байрны олдоц хэр байгаа болоо? За ажлын байрны олдоц бол өнөөдрийн байдлаар яг зүгээр төгсж гарч байгаа бакалавр оюутнуудыг ингээд ажиглаад ингээд харж яхад бол нэг 85-аас дээш бараг 90% ажлын байр олдоц нэлээд өндөр байдаг. Тэрийгэ дагаад элсэлт нь хүртэл нэлээд өндөр байдаг. Өөрөөр хэлбэл хавар одоо элсэлт авч яхад л энэ мэдээллийн аюулгүй байдал гэсэн энэ чиглэлийн инженерийн мэргэжлүүд нь төрүүлээд аваад дуусчдаг гэсэн үг. Тэгээ тийм учраас энэ бол өнөөгийн одоо шаардлага хэрэгцээ байдаг учраас хүүхдүүд бол энэ чиглэлээр нэлээд их сонирхож орж ирж суралцж байна. Тэгвэл энэ бол бас тийм амархан мэргэжил биш. Ягаад гэвэл энэ дээр нэгдүгээрт нь математик тийм суур мэдлэгийг бол нэлээд их шаардж эхэлдэг. Дээрээс нь програм хангамжийн мэдлэг, дээрээс нь тухайн төхөөрөмжүүдийнхаа талаар ойлголтууд гэд ингээд 3-4 юмсуудын нийлбэр цогц байж идэг учраас энэ бол бас тийм амархан мэргэжил бол биш. Тэгвэл энүүгээр цаашаа суралцаад төгсчөд бол энэ зөвхөн Монгол биш. Энэ бол дэлхийн нийтэд өнөөгийн төвшөнд хамгийн шаардлагатай мэргэжил болоод байгаа. За манай улсад тэгвэл энэ төрлийн мэргэжилтэн хэр олон байгаа болоо? Аюулгүй байдлын инженерийн чиглэлийн яг энэ мэргэжилтнийг бол яг миний мэдхээр бол энэ 2008 онд шинжлэх ухааны технологийн их сургуулийн компьютерийн техник менежментийн сургууль дээр анх эхэлж элсэлт авч эхэлсэн. За тэгээд энэ чиглэлээр бол сургалт явуулаад одоо ингээд төгсөж байгаа мэргэжилтний хэмжээ гэдэгт нэг одоогийн байдлаар нэг 280-аад өөрөөр хэлбэл нь оюутан төгсгчээд байна. За дээрэс нь магистрээр бас бид нэр сургаад төгсгөж байна. За магистрийн югаар бол нэг 5-6 хүүхэд төгсөж байгаа. За тэгвэл энэ төрлийн мэргэжилтэй хүн маань бусад ямар мэргэжлийн хүн, ямар мэргэжлийн салбаруудтай хамтран ажилладаг вэ? Энэ мэдээлэл технологийн аюулгүй байдлын мэргэжилтэн гэдэг нь болох дээрээ мэдээлэл технологийн бүхэл мэргэжилтнүүдтэй хамтарч ажиллаж болно. Тус мэргэжлийн хөрвөх чадварын тухайд бусад салбар руу орох боломж нөхцөл шаардлага бий юу? Байна. Өөрөөр хэлбэл зөвхөн аюулгүй байдлын инженер гэдэг хүн бол зөвхөн аюулгүй байдлаар ажиллаад явахгүй. За энэ дээр бол нөгөө би түрүүн хэлжсэн програм хангамжийн мэдлэгтэй байх хэрэгтэй гэд. Тэгээ хэрвээ ингээд програм хангамжийн мэдлэгтэй байгаа юм бол энэ програм бичээд цаашаага явчих бас боломжтой. За дээрэс нь сүлжээ тухайн байгууллагын сүлжээг одоо зохион байгуулад сүлжээний инженер хийгээд бас явчих боломжтой. Ийм учраас энэ бол ийм хоёр чиглэл рүү бол хөрвөөд ингээ ажиллах боломжтой. Мэдээлэл технологи аюулгүй байдлын ажилтан
мэргэжилтэй хүмүүс дундаж цалин орлогын хувьд хэр байд юм болоо? Эрэлт хэрэгцээтэй үеийн хувьд бол одоо энэ манахаас бол төгсөгчдийг хамгийн их олон авч ажиллуулж байгаа байгууллага бол голомт банк байна. За тэгээд бусад одоо банкны салбарууд, дээрээс нь интернетийн сервис үйлчилгээ үзүүлдэг компаниуд байна. За тэгээд жижигхэн компаниуд бас адилхан манахаас инженерүүд авч байна. Дээрээс нь энэ одоо өөрийн оператор компаниуд бас авч ажиллуулж байна. За тэгээд эдгээрүүдийн цалин инээдэр юмсууд нь ерөн зүгээр миний барагцаалж байгаагаар дунджаар нэг 2.5-аас 3 сая гарсан байгаа хаа л гэж бодож байна. За тэгэхээр манай улсад энэ төрлийн мэргэжилтэй хүмүүсийг хэрхэн бэлтгэдэг вэ? Хаана мэргэжил эзэмшүүлдэг бол? За яг энэ чиглэлийн өөрөөр хэлбэл аюулгүй байдлын чиглэлээр бол одоо яг 2008 оноос хойш бол энэ шинжилгээний технологийн их сургууль дээр л бэлтгэж байна. Бусад сургуулиуд дээр бол зүгээр энэ аюулгүй байдлын талаарх зарим нэг хичээлүүд нь бусад мэргэжлийнхээ хичээлүүдтэй хавсрах байдлаар бас ороо явчихдаг. Ийм талууд бас бол ажиглагддаг юм л. Одоо яг энэ аюулгүй байдлын чиглэлийн мэргэжилтэн гэж бэлтгэж байгаа нь бол одоо энэ манай энэ ШУТИС дээр л бэлтгэж байна. Монгол улсад мэдээлэл технологийн аюулгүй байдлын инженер мэргэжилтэн бэлтгэж эхэлсэний одоо дараа 2018 онд одоо 10 жил нь болох гэж байна. За тэгээд энэ 10 жилийн хугацаанд бол одоо бас тодорхой тооны бакалаврын болон магистрийн чиглэлийн мэргэжилтнүүдийг бэлтгэж гаргаж одоо Монголын одоо банк тэгээд өөрөө оператор компаниуд гих мэтчлэнгийн салбарууд дээр за тэгээд тэрнээс гадна одоо удирдах тэр засгийн газрын байгууллагуудад хүртэл манай төгсөгч нараас өнөөдөр ажиллаад өөрийнхөө мэргэжлийнхаа чиглэлээр ингэ явж байна. Хэрвээ та бүгд манай энэ дунд сургуульд төгсөж байгаа хүүхдүүд сонирхож байгаа бол манайх бол мэдээллийн аюулгүй байдлын чиглэлээр 2 чиглэлээр бол эсэлт авч байгаа. Нэгдэх нь болох дээр үндсэн 4 жил энд суралцаад мэдээллийн аюулгүй байдлын бакалаврын зэрэгтэй төгсгөн. Хоёр дахь нь болох дээр энд 2 жил мэдээллийн аюулгүй байдлаар сурчаад 2 жил бүгд найрамдах Солонгос улсын Сүнчэн хааны их сургууль дээр 2 жил суралцаад ингээд манай болон Сүнчэн хааны дипломтойгоор өөрөөр хэлбэл 2 дипломтойгоор гэсэн үг бакалаврын зэрэгтэйгээр ийм төгсөх боломжтой. Дээрээс нь яг хүүхдээр цаашаагаа өргөжлүүлээд магистрантурт бас сурах боломж байгаа. Энэ одоо сүлжээний аюулгүй байдал нь мөн адилхан энэ дотор давхар ороод явцдаг учраас хос чиглэлээр бол одоо мэргэжилтнүүдийг бэлтгэн гаргаж байна. Тийм учраас одоо дунд сургуулаа төгсөөд эрх авар одоо дээд сургуульд элсэж орж суралцах гэж байгаа хүмүүс байгаа. Шинжилгээний технологийн сургуулийн вебсайт руу ороод мэдээлэл технологи холбооны сургуулийн вебсайт дотроос одоо мэдээллийн сүлжээ аюулгүй байдлын салбар гэдээ орох төр манай одоо хичээл зааж байгаа профессорууд тэгээд манай лабораториуд за тэгээд ямар чиглэлийн одоо мэргэжилтэн бэлтгэдэг талаар өшөө дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. 7 дугаар бүлэг асуулт маань тус мэргэжлийг тэгвэл хамгийн тавч бөгөөд ойлгомжтойгоор тодорхойлж хэлж өгөөч гэвэл одоо ердөөсөө л тулгын 3 чулуу байгаа. Энэ тулгын 3 чулуу нь яг хөвгтөр мэдээллийг нууцлах эхлээд хоёрдугаарх нь илгээж байгаа болон хүлээн авч байгаа хүн нь харилцсан бие бинийгээ мөн гэдгийг баталгаажуулах тийм гуравдугаарх нь болох дээрээ дундаас нь одоо хүн мэдээллийг нь аваад янз бүрийн өөрчлөлт юм уу ийм юм одоо хийсэн үгүйг шалгадаг ийм аргуудыг л одоо эзэмссэн байвал нь энэ мэдээллийн аюулгүй байдлын одоо үндсийг мэдчихлээ л гэж ойлгож болно. За хамгийн сүүлд нэмэлтээр танаас асуугаад хувь хүний хувьд ерөнхий боловсролын сургуулаа төгсөж байгаа сурагчдад хандаад амьдралд хэрэгтэй зөвлөгөө өгөөч гэвэл. За дунд сургуулаа төгсөж байгаа ч байж болно дунд сургуульдаа сурч байгаа тэгээд ийм хүмүүсүүд ер нь бол хэлэхэд одоо бол бүх юм бол цахим орчинд мэдээлэл дамжигддаг болцсон бүх юмсууд одоо цахимаар явагдаж байна. Тэгэхээр тухайн тэр цахим төхөөрөмжийнх нь аюулгүй байдал нь одоо яг хангагдсан үгүй юу гэдгийг нь одоо өөрсдөө бас нэг харчдаг, асуучдаг, шалгачдаг нэг ийм чадварыг бол бас нэг эзэмсэн байх хэрэгтэй. Тэгхгүйгээр өөрөөр хэлбэл зүгээр л утсаа шүүрч аваад
мессеж бичээд гэдэг юм уу, тийм ээ? Эсвэл нь тухайн нэг вебсайт руу дахиж ороод л янз бүрийн комментүүд бичээд байдаг ч юм уу. Ийм юм байж хахад энэний цаатад тал дээр аюулгүй байдал чинь алдагдчихэв нүү? Би ер нь яг ямар орчинд ажиллаад байна уу? Миний энэ мэдээлэл дамжуулаад байгаа, миний энэ мэдээлэл хүлээж аваад байгаа энэ төхөөрөмжүүд чинь үнэхээр аюулгүй байдал нь хангагдсан юм уу, үгүй юу гэдгийг нь одоо бас нэг харж чих шаардлагатай. За маш их баярлалаа. Бидэнд мэдээлэл технологийн аюулгүй байдлын ажилтан мэргэжлийн талаар маш олон зөвлөгөө, мэдээлэл өгч танилцуулсанд баярлалаа. Таны цаашдын ажил хөдөлмөрт нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. За баярлалаа сонсогчдоо. Энэ удаагийн дугаар маань ингээд өндөрлж байна. Дараагийн дугаараараа уулзцгаая.